Hi guys. Өнөөдөр бол марафоны өдөр. Ингээд бид хоёр Тэр ингээд номерыг картаа. 15,420 Одоо 15,419. Google бэлэн болсон. Шинэ үсний засалт тэ. Энэ out of form штэ. А миний андах бол анхных тэ. Анхнаа штэ. За анхных гэхэд ямар санагдаж байна? Гоё санагдаж байна. За юу сонсоогүй юм шиг. Аа юу ч бишээ. Сая бүдэрч унтах санагдаж. Харин тийм. Би бол одоо хоёр дахь удаа гүйх гэж байна. За өнөөдрийн замын гардаа маш гоё байна. Зам хаасан бэ? Та нар харах уу? Хараарай. Йоо. Аймар гоё юм болж байгаа шиг л байна. Тийм байна. Миний бол дурсан сэргэж байна. Өмнө жилийг ингээ гүйжсэн. Тэгэхэд бас зам хаасан, тэгээд энд ийм тавьсан байсныг бол би санаж байна. Би жоохон сандарч байна. Өмнө жил би Хан гарт гүйжсэн. Тэгээ энэ жил Хан гарт бүртгүүлж амжаагүй оронд нь азаар бүртгүүлээ. Тэгээд азартайгаа гүйх гэж байна тий. Yes. Number 14. За number 20. Одоо бид хоёр жоохон бие алгаа нэг 10 20 гүйнэ. Тэгээд 20 20. Тэгээд нэг бие сунгана гэдэг байлоо тий. Сая сунгалтын Тэгэж байгаа, тэгээд барайныхаа талбар очино доо. За одоо Сүхбаатарын талбай дээр ирсэн ээ тий. Тийм ээ. Сая бие сайхан нарны тос зүхлээ тэгэхгүй. Үнэгүй нарны тос байсан, тэгээд бие нарны тос зүхлээ, тэгээд одоо бол түлэгдэнэ гэдэг аюулаас сэргийлэх боллоо. Тэгээд За харин гүйх газар олдохгүй байна ер нь жоох. Ер нь бол зүгээр дүүрч мэн шүү дээ. Би өмнө жил нэг Зүлгэн дээр нэг Хан гарт найзтайгаа жоо бие алаажтай санаж, тэгээд тэр талбайг нь одоо харъя. Байх ганцхан юм яаж гүр. Э? Э? Би дарсаа нөө ганц. Wait, do you remember, bro? I was you back. Yo! No, get away, bitch. Oh no. Аа. Аа, нэг танихгүй намайг таних Аа, random fans. Random fans, random fans. За одоо нэг за тэнд гүйе. За наадахаа гүйр заа. За одоо бид хоёр ингээд бие халах зорилгоор нэг талбайг тав тавих чинь те. Yes. Тэгээд тав тавьсны дараа бие халаагаа тэгээд гүйнэ шүү дээ. Тийм ээ. Одоо ингээд гүйж гинэ. За одоо бид хоёр гүйхдээ барайныхаа өрөө явж те. Yes. Ална сте. Yes. За гүйхээ өмнө тэгж явдаг маань тоглосон заяа. За ой сэтгэлдээ хэлдөө. За гүйдэн штэ. Юм яриа бро. Яа, нэг юм ярих юм аа дөө. За. За одоо ингээ барайнд орсон байна. Би бол 16 минут гүйсэн. Одоо хэдэн гэлээ. Би 19 24. За тийм лээ. За явдаж ингээд гүйгээд дууслаа тий. Yes. Ер нь бол бид хоёр зорилгодоо хүрч чадаагүй. Яг вэ. Эхний наймд орж чадсангүй тий. Гэхдээ бол бид хоёр бол бас дажгүй гүйсэн. Манай Аз хоёр бол эхний 50-д багтсан. Би бол эхний 20-д бол багтсан. Тэгээд би өмнө жил нэг 20 хэдэн минут гүйжсэн байхаа. Тэгээд одоо сая 16 минут гүйлээ. Арай Аз хоёр хэдэн минут гүйсэн гэлээ? 24. 24. Анхны марафон гэхэд 24 минутанд гүйсэн гэдэг чинь сайн шүү дээ. Тийм ээ. Наа сэтгэгдлээ ярьдаа. Сэтгэлөө. За ер нь те би яг чиний зөвлөгөөр л явсан. Удаан явж байгаа сүүл рүүгээ жоохон хурдан яваа гэлээ. Тэгээ нөгөө нэг бас нөх хүмүүсийг хог хаяж штэ ус. Тэр замд байгаа усыг нь олоод шууд нүүр лүүгээ цацаад шууд гүйж эхэлсэн нэг. Ер нь усаа авна гээд аваа шууд. За дараа жил гүйнэ сте. Гүйлгүй явах те ингэж гүйсэн юм шиг. Дараа жил тэгээд бид хоёртой 19 минутанд гүйж чадна яаж шиг. Би дараа жил чадвал 16 минутаа нэг 13 минут болгочих гэж бодож Би 19 минут чадна хичээвэл. Арайч 5 км-т 10 минутанд гүйдэг хүн байхгүй л дээ бас арайч. Байлгүй явах та мэргэжлийн хүмүүс шууд. Мэргэжлийн хүмүүс. За тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Баярлалаа. Зүү. Зүү.